Я нөгөө ярьснаар тэ. Аа. Хоёулаа хоёрлаас мөнгөс төрөх юм уу? За 1 2 3. Э. Сайн. Тай ноцлоо хаан цогцсон байна. Шонно. Оо тийм миний чих арай гайгүй. За арай отой. Химжээ цагаат орж ирээ. Сайн байцгаана уу. За бид хоёрын блог эхэлж байна. Бид хоёр одоо үүнээс хойш блог хийхээр шийдлээ. Намайг төвшөө гэдэг. Намайг дөлгөн гэдэг. Тэгээ бид хоёр бол одоо 80 оныхон. 80 оныхон. Тэгээ бид хоёр одоо Шведийн Стокгольм хотод амьдарч байгаа. А тэгээд энэ амьдарч байгаа хугацаанда бид хоёр бол Шведийн одоо Стокгольм хотороос аяалж, за тэгээд янз бүрийн юмнуудыг туршиж үзэж тавханд блог хийж үзүүлнэ. Хөгжилтэй гоё сонин туршилтуудыг бас хийж үзье гэж бодож байна. За дээрээс нь бас 80 оныхон өхөөгөө амьд байгаа шүү. Тэгээ бид хоёрын блогийг үргэлж үзхийг хүсэх юм бол доор байгаа subscribe-ыг дараарай. Дээрээс нь хажууд нь байгаа тэр хонхыг дагах юм бол бид хоёрын шинэ бичлэгүүд та бүхэнд бол бас одоо харагданаа. За өнөөдөр харин одоо бид хоёр нэг зүйлийг төршиж үзэхээр шийдлээ. За зурагтаар караоке дуучид нөгөө нэг оронготой ингээ караокегаар дуу дуулдгийм байлээ. За тэгээд бас амьдрал дээр хэрвээ үнэхээр яг ингээ санаандгүй ингээ дуу интер таараа дуулах юм шаардлага үзвэл бас ямар байдэм бэ тэрийг үзье аа тий. Тэгээд тэгээд. За би төшөөгийн дуугийн жишээлбэл сонгоно. Төшөө өөрөө дуугаа сонгохгүй. За би төшөөгийн дуугийн жишээлбэл сонгоно. Төшөө өөрөө дуугаа сонгохгүй. Хэрэв би төшөө дуу сонгох юм бол би өөрөө хол дуртай юм уу сонирхдаг дуугаа сонгоно. Төшөө магадгүй надад ямар дуу сонгох юм мэдэхгүй байна. Тэгээ энэ үйтчлээ ингээд үнэхээр яг нэвтрүүлэх дөрж байгаа юм шиг ийм караоке байвал ямар болт юм бэ? Амьдрал дээр хэрхэн боохыг харъя. Тэг би яхи над үгэн шууд хараад болох юм уу? Тэг штэ хараад болно штэ. Шууд чиний уцыг барьж байгаа даа. Ууц цокей. Маш гоё дуу сонглоо та. Төвш. Ботхны дуу гэнэ үү? Мэдгүй ам дуулна. Аян мэдгүйсэн ч гэсэн одоо үгээр нь тэгэл дуулах. Баясгалан ботхны. Тэг мэдрэлт өргөцчихэд би мэдгүй гэдэж болохгүй штэ. Схин тормолсон ээж минь нүдээ. Оо тийч яваад бол. Бүлээн сүгэ эвлүүлсэ бомбон тишүүлсэ ирэгүүтээ сонсож байсан бэ? За окей. Сүүн далаа ээж гинэ үү? Аа. Энэ танаас л гараад ирлээ шүү дээ. Дуун юм болоо хүнд болох гэж юм лөө. Гэрэлтэй илчтэй сарнгоо ээжимээ. Өөчиж мэддэг биш. Дэлгэр сайхан хараагаара дэлхий ертөнц мишээж байна. За тахилтна. Бүэн сайхан дуугаара бүх дэлхийг унираасаа. Чин айрун сэтгэлдээ сүүн талаа ээжимээ. Ашгүй миний дандаа мэддэг дуу таарлаа. Аа наас мэдэн штэ. За тий хараа ичээ дуу латах л да хараа. За. Энэ шиг амархан дуу байхгүй штэ. За хараа. За хараа. За хараа. За дэлгөөнө хараа. Би баг өггүй ч дуулна. Аа. За дэлгөөний дэн дээр шүү клип нэ 23 э орж ирлээ. Дахиад явлаа. Энэ жоохон удаан эхлэх нь их удаан юм байна тий. Яг орой панорамаар байгаа юм. Нас чэн би. Гонгиган гэхиом. Ай. Зүтэн дэрэг чин. Үн чи хүн дуулаад ирэх тааж байна. Өтэй тань тэр нь бүр чамд шанс олгоод байгаа юм шүү. Суухда. Чам тайга уулзах ёо. Хүслийгээ ирэхэр чамайг сонох ёо. Дэлгэр мөрөнд бол. Энд доо төшөө бороо сонглоо да. За одоо би зээ. Номын талтыг бол тэгэл хүм болгонд дуулна шүү дээ. Тэр чинь хэцүү дуу биш шүү дээ. Номын талтын дуунууд амархан гэж юу? Амархан номын талтын дуу барыг бүгд л мэддэж байгаа шүү. За энэ дог. За бүр амархан. Үчидгээ өөр амархан гэж ерөөс дуулахгүй. Би дуулаад байгаа шүү дээ. Бөө гэд ингээд ах. Чин би бүдээлээ дуулж байгаа хгүй. Аа за дүжиглэхгүй зүгээр дуулна шүү дээ. За окей. За та нараас гэртээ төршиж үдээрээ. Гэр бүлээрээ бас ээлжлээд ингээ би юм таа төршиж үдээх зүгээр юм байна тий. Тийм бай. Баяр юм байна. За.
Би нэг нээжин эрх охионд сэтгэл ордорч хаад энэ эмсэглэг түрхийн харахгүй бол тисгүй ялдам хологон сонсгүй бол тэвчгүй би өөрийн сэхүүсэн тэнгэрээ олсон юм шиг байна. Дэлгэний стайл сэтгэлээр баян залуу намайган олгоорой эрхэн учраас би бүгдийг хийн амдрал өөрө асуудал тайч хамгийн өчөөн дүүл бусарай үргэлж нэлтэй гэдэгт наад нэгтэндэг хардамаа. Одоо төвшөөгөр хідүүлээ, ямар дууд болох вэ гэхлээр? Одоо нэг нэг дуу заяа, сүүлч сүүлч. За сүүлч энэ те. А гэхдээ юу? Яшиг. Оо шууд уу? Тий, заа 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 заа. Чамд амархан байсмад одоо жоон гэдэг бол. Наа чи амар амар амархан юмнууд вэ нэрэ. Тий, харин яга чи юм бэ? Яга чи юм бэ? Би амар дуулдаг болоод ч тэр. За, ийм нэг дуу байна. За, харин. Джинжима. За наач юм. Ариуна дуулдаг штэ. Ай хоорхи джинжима. Аллагнуутин джинжима. Оор. Тунгалаг хөрхөн жинжима тунгалаг нүдэн ямар олон жинжима хэм бэ жинжима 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 гэдэг нь мартсан шүү. За за жинжима нэ. Харин за тийм. Энэ өстой сонинд байна. Харин тийм. Жинжима ямар ямар жинжима гэж вэ? Тунглах хөрхөн тэр жинжимач айгүй олон нүдтэй биш юм биш үү? Тунглаг нүдтэй ч гэх шиг тий? Хөрхөн тэр жинжимагийн нүдэн дээр л акцент шилэгдсэн биш юм биш үү? Одоо миний хэлж байгаа уушлаарай. Тий, уушлаарай. За. За одоо та шаашаа харж байгаагүй юу? За миний дуу хэлсэн. За тэлхэн нүдтэй. Аа. Энэ бол амархан юм би чадна уу? Танда амархан хэцэлдгээр дуулах юм шүү. Болог байна, арай болог байна, арай болог байна. Бара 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 Эндэрхи дурдал дурдал хайрын өдөр амт найзын ха төрсөн өдөр амраг хосын хөрмийн өдөр Дэдэг юру хосгүй сайхан амдрал чинь бид бүгдээс чин таанарта ажаргал хүси хүси Атайн тэр Бүжгийн бас давхар ийг юмш Я нүд иргээ тай давхарсан Байрин одор, их урси байрин одор, их надми байрин одор, сашини байрин одор. Тиндэд идёрош хоскун сайхан ламдрчэн, бид бүгдээс чин танарта, аз жаргат хуси хуси. За бид хоёр өнөөдөр ингэ караоке хийдэж үзлээ. Аа. За тэгээд гой дуулахаас илүү зүгээр би үндэ мэдгүй дуунуудыг энэ дуулуулад ч юм уу би нэг ингэ тест ингэж дуулах нь бас хөвчлөлтэй байх юм ээ. Аа. Та хүн гэртээ бас тушаад үзээрэй. Аа. Аа тэгэд бид хоёрын дараагийн влогийг та бүхэн удахгүй үзэх болно. Харин та бүхэн дараагийн влогийг үзэхээс өмнө манай Positive Mongolians гэсэн YouTube podcast-ийг маань subscribe дараарай. Тэгээд дараа дараагийн влогуудыг хамтдаа үзээд хөгжилтэй инээлдэх болно. Баярлалаа.